тяжко еще, ну. На чем я сидит? Что? А я цару такая, я рядом не очень. Меня тоже хотят, да? А, сидит. Ухи. Бородя, тэрэ дэ дахтэ. Яч. Уже не яч, то кисно сидит, да? Шир гэ бэд гэма, шир фрэнкс гэ. Тэ рэд. Но, юг бэ хшо. Шир лэ тэч гэ. Тэ дава дада бэга штэ. Я дава дэр чё. Инчэ хүгтэй хүмэс лэ чэч гэш гэ. Бэдэй нэ зэнэм. За бид одоо яг хөдөлж байна тий. Тий, тэгэл найз руугаа локейшн нэг шеэр хийчихэж гоо. Тэг зураг биш, локейшн шеэр. Зураг биш, яг локейшн. Яг байгаа локейшн аа. За тэгвэл бүгд тэрэ хаана уулзах вэ? Тэр хаалт гэдэг нь хаалт гэж юу өвлжөний юу? Өвлжөний юу? Тэг энэ уул даваад бид нэг л гол гэсэн да. Уго бид нар гурван гол гарсан. Энд хурж ирэхэд бол аа мөрийн баг мөрөө гурав байх тийм. Тийм. Аа. Даваагаараа даваа даваа гэж хэлээ. Эе даваа хайгуу гай. Итгэл даваагаа даваад нүрээ бид яваарай. Би яг аль даваа яриад юм ярихгүй тодорхой болохгүй. Харин аль даваа гин яриад байгаа юм. Энэ аймаг дөөсөө хамгийн нүү Big Big Family эхэлж байна. За тэгээ Big Big Family өнөөдөр Ар Анга аймагт бид Нина имээтэйгээ золохоор бас нэргүй ахыхаа гэрт ирээд байна. За тэгээ өнөөдөр бид нэр өмнөх Big Big Family-гээр болохоор манай имээгийн дочч ийсэн. Тэгээ ээж маань бас орж ийсэн. Тэгээ дүлгүүнөөгийн бас ээж имээ эднэртэй уулзаж үзье гэдэг хормон дээр бидрийг харцсан учраас хүмүүс аягүй хүсэл тавьж ийсэн. Тэгээд бас тантай золгонгоо бас имиг юусе биг биг фэмилигээр тэг нэргүй ахтай ингээд бүгдээрингээ нэг хамт оруулчихъя гэд. Тэгээд ийм хүсэл тавьсан байгаа хүсэлтийг хүлээж авсан баярлаа. Манай энэ нэвтрүүлэг маань талаараа хүүхдийн өмөрлөлийн талаар хэвшлийн яригддаг. Тэгээд нөх хүүхдэд хэрхэн яаж хүмүүжүүлвэл нэг гайгүй зөв хүмүүжлтэй өгт болох юм бол гэдэг талаар л хүмүүстэй ярилцаал байгаа. Тэгээд энэ удаа болохоор спорт хүүхдийн амьдралд хүний амьдралд хэрхэн яаж нөлөөлдөг нэргүй ах спортоор одоо маш олон жил явж байна. Нэргүй ах спортоор хүмүүжүүлэхээс гадна өрөө л одоо бас те тамирчин болохыг хүссэн усуудыг спортоор маш их хүмүүжүүлсэн байгаа. Тэгэхээр тэр усууд спортоор хичээлээ сэтгэл зүйд нь ямар өөрчлөлт гарсан те тэр талаас нь бас тантай бас ярилцъя гэж бодож байгаа. Гэхдээ яг ихлээд ерөнхийдөө энэ бол ингээд дундуураа ярих юм. Яригдсан юм. Ер нь бол ихлээд та бүхнийг нэг сайхан нэг танилцуулчих гэж бодож байна. Та бүхнийг өөрийгөө нэг сайхан ихлээд танилцуулаач. За би Арангай аймгийн Батсан гисэн үнд амьдарч ирсэн. Миний төрсэн газар нь Цэцэрлэгт. За. Би төрсэн газар нь унсан газар угаас усан дээр амьдардаг чи яг тэгэл амьдрал байж. За 9 удаа гараад одоо 6-атай сууж байна. Тэгээ 6 хүүхдүүдтэйгээ сайхан амьдарч байна. Тэгээ ач хочд ингээд одоо өчнөө өчнөө болоод одоо 40-тай байх юм болж байгаа шүү. Тий, тий. Олон бас. Одоо 3-т хуй, одоо 4-т хуй үргэлж өгч явж байгаа шүү. Ингээд ингээд төрүүл тэгээ 4-т хуй үүснэ. Одоо ингээд гэдэг чинь өнөрөө чинь том охин төрүүл тээ. Яг хоёр сайхан насалж байна, сайхан амьдарч байна. За би 1962 онд одоо Цэрнэйдэнд гэдэг та манай ээжинд байна гэдэг түүний хоёрт хүү бол төрсэн. За Арангай аймгийн яг Цэцэрлэг хотод төрөө. Тэгээ одоо өвөө эм хоёр дээр одоо 01 настайгаас эхлээд өдөө болтол тийм юм хоёрт өрссөн. Тэгээ эм эм хоёр хүүхэд. Яваад тий. Тэгэл тэндээс ерөнхий олсон сургууль усгаал машин дээр оюутан болоод тэгэл одоо багш тасгалж явагч. Тэгээ өнөөдөр хүртэл одоо хүн ойж оролдуулдаг ажилтаа ингээл. Тэгээ спорт ч нь бол одоо тийм амар ажил биш л дээ. Хүн харахад бол нэг сайхан дандаа баяр сэнгэл ингээл тэмцээн оролдоно гэж яваад байдаг. Тэгээ энэ ч нь бол ардаа бол амьдралаа бүрэн аядаг. Яг л тэр нөгөө өөрийнхөө төлөө биш нөгөө хүний төлөө, тэгээ улс нийгмийн төлөө одоо цаг нар байдгүй. Одоо ар гэр одоо тэр бүхэл амьдралыг шийдэж явна. Одоо би сайн ар гэргүй бол тэгэл амьдрал одоо нэгсэн доо хэцүүд. Сайн ар гэр байгаа тул дөө хүртэл бас ингээд ажиллаад амьдрал явж байгаа. Тэгээд тамирчин хүний хувьд бол бас өөрөө бас тамирчин байсан. Дээр нь тэгээд тасгалж болох ч болохоор бол аль одоо зовлонг бол одоо
Би чинь 75 оноос эхлээл тамирч юм болсон. Тэгээд өнөөдөр хүртэл одоо тамирчин нэрээ яваа одоо хаяагүй бас өнөөдөр хүртэл тэмцээнд ороод өөрөө бас тамирч нэр. Тэгээд дунд нь одоо тасгалжуулагчийг 85 оноос хойш өнөөдөр хүртэл тасгалжуулагч. Ингээд нийт одоо 40 гаруй жил одоо 50 жил одоо тэмцээн оролдонд орчихно. Би харин таныг нөө пара олимпийн тамирчдыг дасгалжуулдаг гэж сонсоод исэн болохоос яг ингээд тантай бас уулзаа энэ талаар нэг нэлээ ярилцаж үзье гэд бас бод. Би тэр бас энэ чиглэлийн бас одоо яг хөдөлгөөний бэрхшээлтэй гэж яриад байдаг шүү дээ тий. Тэгэхээр энэ чиглэлийн улсуудыг бас нийгэмд хүлэн зөвшөөрөх тал дээр бас би тэр нэлээ ажил хийгээд боддог байгаа. Тэгэхээр яагаад яг энэ тамирчдыг та сонгож ав тасгалжуулах бол юу нөлөөлвөө тий. Тэрнээсээ та нэг хэлээч. За би чинь 2010 оноос пара ингээд л этгээ төрөл рүү орсон. Тэгээ манай Арангай тамирчид тиймд оролцсоор байна гэдэг над дээр ирж хүсэлт өгөөд. Тэгээ бид нэг орж үзье. Тэгээ би анх одоо тэдний чинь ингээд тэмцээн оролдоон болдгийг мэдхэн бол мэдэн. Тэгээ яг одоо яаж одоо тасаж юу явах гээд тэр хүнтэй харьцаж үзээгүй. Тэгээ яг нэг удаа за би та нарыг бэлдээт гэдэг нэг тэмцээнд хэдүүл очиж оролцъё гэдэг. Тэгээд аймгийнхаа нэг 10-аад тамирчдыг бэлтгээд улс төчөөр орсон чи манай аймаг төрөлцсөн. Ямар гоё. Тэгээд тэндээсээ нөгөө тамирчид маань өшөө багшаа бид нэр одоо ингээд олон улс юуны тэмцээнд оролцсон. Цаашаа амжилт гарах боломж өгнө гэдэг. Тэгээд тэндээс нэг 4-5 тамирчид сонгож аваад тэгээд олон улсын тэмцээнд ороод тэндээ очиж бас медаль аваад. Тэгээд энэ Азад өрсөлдөх тийм боломж байдаг юм байна гэж ойлгоод. Тэгээд одоо тэрнээс ч хойш ингээд одоо өнөөдөр чи 10 жил Олимпийн тамирчин Азийн рекорд 2 тамирчин. Тэгээ Олимпийн 5 дугаар байрт. Одоо бас Азийн рекорд, Олимпийн рекордыг тамирчид мань хийгээ явж байна. Оо ямар гоё. Тэгээд пара тамирчид ч гол нонцлогт хэцүүлдэт төрч нөгөө нийгэмд харьцах. Харьцан тэрий чинь хүн одоо тэгж өөр дээрээ авч одоо тэгээд засгалжуулж хийгээ. Тэгээд амьдралын хараал одоо тэгээд тэрний зовлон бэршил бүх юмтай нэг хамт явна гэдэг нь хэцүү. Зүгээр тамирч мэл хараад амарчвал хүрээд ир. Тийш тий. Тэд нар ч нь бол өргүүлэн одоо бас янз бүрийн зовлон зөндөө. Тэр бүгд л одоо хамт явж хийж илтгэхгүй бол жаахан ширүүлчих юм бол шаял явчихна. Тэр гичнээ одоо авиаст гичнээ юу байлаа гэд авиаскуу ч юм байгаа. Авиаскуу өмнөч нь нөгөө тэр спортын засгал сургалтаар өөрийн хөгжүүлнэ. Одоо тэндээс ч бүр хэвтрий байсан хүмүүс тэгээд дасгал хийлгээд явж сурга сүулдэ одоо ингээд зах дээр өөрөлт одоо чейнж хийгээд хүртэл явж шүү дээ. Эргүүл болоод. Олон янзын одоо юм байна. Ганцхан амьдч юм шүү. Тэгээд хэрэг нийгэмд өөрийгөө авч явах болно. Өөртөө итгэдэг болно. Тэгээд бас бусдтай нийлж тэр сайхан хамт олон үүсэн. Тэгээд хүнд итгэдэг болно. Тэгээд өөрөө юм хийж чаддаг гэдэг ойлгомжтой болно. Пара спортын тамирчдаа харьцах бол шал өөр. За одоо Нина Эмигээс асуулт асууя. За Нина Эмэ та багийнхаа одоо өсөж төрсөн за мэдээж нутагтай амьдарч байгаа багийнхаа нэг юунес түүхээс нэг бидэнд нэг хуваалцаач тий. Багийн дурсамж. Багийн дурсамж тэгээд бас багдаа одоо энэ нутгийн хайг хаахын байв тэгээд хамгийн гол нь бид нар нөгөө танаас нэг хүмүүжлийн бас нэг аргыг бас нэг энэ нэвтрүүлэгтээ сонсож авч үлдээх гэдэг гол зорилго нь. Тий. За биш багнасаа 16-наас уртлын Батсан гэсэн хүнд өнгөрүүлсэн. За. Тэнд 7 дугаарыг төгслөө байсан. Би багцад удаа бас арай жаахан сэргэлэн байсан юм уу? Бас жаахан авиаслаг нь урлагийн тал бас жаахан авиаслаг байсан. Нуглардаг байлаа. Бүжгэлдэг байлаа. Аа тэгээл нэг бас нэг гитар мандлийн барьж тоглодаг байлаа. Би сургуультай бол авиаслаг байсан. 5 дугаарын хүртлээ онд сурч ийсэн. Одоо 7 дугаарын гээ бол онд төгсч чадаагүй сайд өгсөн. Тэгээд 7 дугаарыг төгсөөл ий дээрээ хөдөөж мэд техникийг олсон та. Хөдөөж мэд техникийг олсон. 3 дугаар ингээд байхынхаа хавар мохролоо ороод яш шалгалтнаар. Тэгээд шалгалтаа үзэл намрын дахин шалгалт өгөхөр болоод. Тэгээд гарсан тэгтэл одоо өвөө чинь Баяанхурд хоёр аваад надаас төрөл төгссөн. Тэгээд Баяанхурд хоёр аваад яв хоруулахаар ганцаараа хийж чаддгүй.
Би одоо яг залуу нас чинь одоо эд залуу нас юм чинь. Хамт л явж байгаа юм чинь. Ямар би ил шалгалтаа өгөөгүй. Тэр шигтэй нэг тийм юм байсан. А өвөөг дагаад. Өвөөг дагаа явсан. Тий, тэгэл явсан. Аа. Тэгээд 60 онд оюу билгийг гаргасчаад 10 гадаа эргэж ирээд өвөө чинь нэг 8 сар болсны дараа нэг өргөл төөх болж ирэв дээ ч гомор явж ирсэн нэг юм. Харагч бая амраас шилжиж ирж нэг дор болсон. Тэгээд би 60 онд төрж байж байгаад 60 оны 10 сард энэ зэт одоо энэ айми төвийн нэгдүгээр цэцэрлэгт хүмүүжүүлэгчээр ороод. За. Тэр үед чим бол одоо мэрэгжлийн багш нар хуур байсан болохоор жаахан бас нэг хөгжмөж моролдог авьяаслах болсон тэгэл авдаг байлаа. Тэгээд тэнд ажиллаж байгаад 67 онд шүү дээ. 67 онд. Одоо манай улсын цэцэрлэгийн байцаг шхарам гэж үүрсэн. Одоо хор болоод адистаа шалгах юм да. Бүх цэцэрлэгийн багш нарыг шалгалтанд оруулж. Би яг өөрөө сургуулаар нь явагч гэсэн юм. Сургууны тал дээр нь олсон. Одоо ерөөсөн жижиг том гэхгүй ууш судалсараад. Ягаад тэргүй лэтэр шалгалт. Өө. Тэгээ тэргүйсэн чинь манай тэр байцагч шхарам багш манааг ягаад сургууд яв гэсэн. Тэгээ би яах юм хөөхтүүдтэй байсан. Ээж чинь болцсон байсан. Нэр болцсоо нэргүйч би ямар гар дээр байжсэн биш. Нэргүйг удаа чинь тэр эрдэнэ өчр гээд одоо нас барсан банд байсан. Тэгээд инкээ гарцсан байсан. Тэгээ би сургууд явж чадахгүй чи яах юм уучраасан чи. Чамаа гэрс ямар ч байсан сургууд гэсэн. Чамаа ичнээ үгүй. Ичнээ байхгүйсэн шүү дээ. Цэцэрлэг дээж дээ. За. Цэцэрлэг дээ юу? Техникомт. Тий. Чамаа ичнээ үгүй. Гадсан чамаа Монгол. Чи ичнээгэр сураад тэр шалгалтаа өгөөд ингээ яа. Тэгэр ичнээгэр сурж ийш. Цэцэрлэг багш юу? Өлтөөг олж авсан. Тэгвэл одоо таны мэрэгчл бол цэцэрлэгийн багш юм биш. Хөөе би өнөөдөр анхудаа сонсож байна. Хөө тийм. Би бас анхудаа сонсож штий. Тий. Та тий гитар хаан тоглож сурсан бэ? Та чи чамгүй сайн гитар тоглож. Гитар үгүй би багтаа сурсан. Аха. Тий. Сонсголоо. Сонсголоо сурсан баг. Аа за. Тэгэд бид нэрч авахдаа нөгөө гэгэр дэглэс гэж байсан. Тэн дээр ажил арах гээд очи яасан чинь хөгжим тоглох гэсэн. Заавал хөгжим авсарж яаж болж. Аха. Тэгээ мантай болох болохоны гитар барьж чад гэгэлэлс дээр. Тэгээ шалгуулж байгаа байхгүй. Тэгээ тэр цэцэрлэгийн багшаар тэнцэж орсон. Аа. Тийм үү тий. Дэмий хэдэн жил цэцэрлэгийн багшаар ажилласан? Би чинь 62 оноос эхэлж ороод 73 он хүртэл цэцэрлэгт ажилласан. Одоо нэгдүгээр цэцэрлэг, дээр хоёрдугаар цэцэрлэг шүү. Одоо тэр нийтлээ хоёрдугаар цэцэрлэг сүйдээ. Нэг онд байгаад хэлээ. Тэнд үлгэрчээ цэцэрлэг бай амьс аймгийн хэмжээний үлгэрчээ цэцэрлэг болохгүй ш. Тэнд нөө арга зүйн кабинет нь дундаа цаахрын кабинет байгуулсан. Тэгээ тэнд очиж нэг сайхан уран багш байсан бямба гэд. Тэр үтер тэнд одоо тэр цаахрын кабинетийг тагшуулж тэнд очиж ажиллаж байгаа. Тэгээ сүйдээ яг энэ технологийн сургууль чинь гэгэлээс байрын багш нэгсэн байхгүй юу? Тэгээд манай гэрлийн хэсэг дээр шахадрсан дараа намайг дуудаад танай гэр бүлийн чинь хүн тэнд ажилладаг юм би чи ерөөсөө тэнд байрын багш авчих гэж. Тэгээд энд байрын багшаар 72 он биш 74 онд ирсэн юм. Тэгээд миний зэрэг ажилласан. Тухайн тэр үед одоо таны цэцэрлэгийн багш байх үед чинь за хүүхдийг ингэж хүмүүжүүлээрээ. За яг энэ дээр нь л анхаарын шүү өдрөгдөй. Цаанаас нь ингэж одоо мэдээж одоо чиглэл өдр бол өгчээсэн баг тийм. Байлгүй яах юм чи. Цэцэрлэгийг олсуу тоодгүй бол цэцэрлэгч айрын айрын нарийн програмтай шүү дээ. Тий. Чи бүхэл ерөөсөө ерөөсөө бас гичээлийн дээр цаа харгын програм гэдэг чи яг батлагдаад ирнэ. Тэрний дагуу багш нар чи өөрсдөө програм төлөвлөгөөгөө хийнэ. Конструктор би чинь ерөөс ялгаа байхгүй шүү дээ. Тэр нөгөө нэг аргачлуу чиглүүлж байгаа юм дотор одоо хамгийн хэрэгтэй юм нь одоо магадгүй та бас хүүхдүүдэд яг тэр аргаар хүмүүжүүлсэн тэр юмнуудаасаа бидэнд нэг хуваалцаач. Яг юу байв? Хүүхдүүдийг одоо маш сайн ном уншиж өгж жоохон зөв гисэн байсан уу? Яаж исэн юм бэ? Тэр яг ерөөс одоо 5 сурталтай ерөөс хүүхдүүд бүр суур хүмүүжил болох хол
За. Гол зорилго. А тэн дээр хүүхдээ хүмүүжүүлнэ гэдэг чинь яг харилцан яриагаар. Аа. Хамгийн ихний юу бол одоо харилцан яриагаар. Аа. А хоёр дагаад нь ажиглалт, багшийн ажиглалт. За. Байх хэрэгтэй байхгүй юу? Тэр хүүхэд юу сайн чи яа тоглож ийн тоглоом дундаа хамгийн гол нь тоглоом дунд нь хүүхдийг ажиглалтыг дээр үед бид нар чи нарийн байлээ шүү дээ. За. Бүх хүүхдэд анализ хийдгүүлсэн. Ажиглалт хийдэг. Тэр тоглоом дунд тоглох дор одоо юу ярьж ийн ямар хөдөлгөө хийж ийн гэж тэрний үндсэн дээр хүмүүсийг чиглүүлдэг байсан баг. Ямар мундаг юм бэ? Бид нар үнэхээр яг хөдөлдөг байсан. Хүүхэд бүр тэр юу хөдөлсөн. Хүүхд талган дээр хөтлөөлөө. Тэгэлд явдаг. Хамгийн гол нь тэр хүүхдийг зөв ажиглалтдаг сайн байх хэрэгтэй хүүхдтэй. Зүгээр ингийн цагт ингээд байгаа дотлоо ажиглалтлие гэдэг хэрэг. Тэн дээрэл хүмүүшлээ чиглүүлж ирсэн шүү дээ. Эмээгийн талаар нэрээс үнэхээр дотоо мэдчихсэн байна. Та нарт ярьж өгөхгүй байна. Харин ярьж өгөөг болох мэдээгүй л яваад. Бидний алдаа байхгүй. Тэгвэл тэгэл эмээгээс үргэлжлээл нэргөө авахаас багш болсон юм байна шүү дээ. Багш тасгалж болдог шүү. За сайн уу юм ээ? Сайн сайн. За таны ажил төрөл сайн уу юм ээ? Ямар юм ажил вэ? Сайхан зусч ирэв үү? Одоо та ч одоо гол том ажил хийж байгаа шүү. За имэдэн үсвэл хийчихээрэй. Тий, одоо одоо магад зүйл болсон. За юм ээ, амар байна уу? За. Хүчтэй зураг аваад байгаа юм уу тамины? Тамины зүгээр зураг биш ээ юм ээ. Зүгээр зүгээр. Бичлэг зураг биш. Бичлэг. Араа нь уурал нь багцсан. Тийм үү? Тэгээш. Ой айгүй муухай гараа. Уурал. Аа за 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 за. Нэргэ охлохлороо эмээ өдөр өссөн гэсэн шүү дээ. Тэг чи нэг өөр орчинд өссөн. Өөр орчинд. Хитний орчинд өссөн гоо. Жинкүүм аяртай. Яг малчны орчинд. Одоо мал малж өссөн чи. Яг энэ харанга аймагтай. Батсан гэлд. Батсан гэлд. Өвөө эмээ гэж эмээгийн аав ээж юу? Өвөөгийн аав ээж юу? Эмээгийн ээж аав. Аа. Эмээгийн. Чи би одоо шарлаадын бутуу галтсан байхгүй юу? Аа. Шарлаад ерөөсөн бараг л комод орох шиг чиж гарсан. Аа. Тэгээд зүгээр нэг шар ногоо юм л гарсан. Бараг л хүн болохгүй л хийж ирсэн дөө. Тэгээд одоо яг хүн болохгүй гэж ягаад гарангуут нь өвөө чин ч аваас аавна. Папа хоног хатчинтаа байсан дүүжсэн гэж байгаа. Ном юм да. Аха. Тэд нар хатчинтаа баяр модон дээр дүүжлээд байгаа гэж байгаа. Аха. Тэгээд яг хөө тий. Пенцлийн шилээр л өсөөх. Сүүгэн. Өсөөд гүгчээс үйл мэнсээ. Ээ хөлгийн. Тэгсэр гал хүм болсон баг. Би бүр 54 он жиж гарч байгаа байхгүй имлгээс. Аа. Тэг тагта өгчээр өссөн. Аха. Тэгэл ерөөсөө тэрчтэй эмээ өвөөд. Эмээ өвөөд. Тэгэл тэрчтэй яахгүй. Тэгэл сүү олдохгүй энд чи ерөөсөө яахгүй. Тэгэл ээж аа ээж дээр байж. Тэгэл юм уу эмээ юм уу хөт бас. Аа. Нэргүй ахын баг нас ямар өнгөрсөн бэ? Таны тэрийг нь хууч яаж оо тийм спорт тийм дуртай болчихоо. Баг нас ч одоо би ч батсан гэл эмээ өвөө гэж дэр. Одоо тэр гүрний уртл аршааны дэмжгээд Аа. Тэнд зундаа гард өвөлдөө бол бацангилгаан төвдөр амьдэрдэг. Тэгэл яг эмээ хоёр хүүхэд эмээ хоёр юу хийлээ? Тэрийг хийдэг. Яг нэг хэдэн малтай. Аа. Тэгээ малдаа явна. Өвөл зун бол дандаа мал мал. Одоо гутал өмсөхгүй. Нүцгэн, бүл нүцгэн. Яг одоо гол ийгөө ингээд энэ хайр маргын уус сайдд одоо бүгд ихэл тоглоддог үйл газар. Тэндэлгүй шарааж өссөн. Тэгэл өглөө өвнөнд явна мал үнийгээ саан өглөө эрт босч үнийгээ саан хөл нөцгөн. Тэгэл хөлөө даахарч одоо ингээд өхөр мөхөр баах юм уу шигт нарч чиг хөлөө хөлөөс илдэв. Тийм тэгэл одоо өдөр нь өдөр чи ингээд одоо арга үзтгэ байж тэ. Азраг нь ургацсан байдаг. За тэрийг түүж идэн. Ухаж идэн. Ухаж идэн. Аа. Энэ одоо одоогор бол яавал урхаа амттай. Тийм. Оо тийм үү. Өдөр чи ингээд тийм ухаж идэл. Тэгэл нэг орж ирж нэг тараг уу. Тэгэл оройтой нэг жоо хаал идвэл өөр юу ч идэхгүй. Амдаа сагаад. Тэгэл өглөө суун, өдөр суун, орой суун. Цэвэр цагаад ирсэн. Би ч одоо 10 дугаар нэг төгсөл баг хаал идвэл. Хм. 10 төгсөл оюутны төгсч ирэл.
дараа нь жоохон хоол чоолд орсон. Тэрнээс дандаа цагаан идэв. Тэгээ эмээ чи юм тусдаа гүзээтэй чар тус мэлдэ. Чар тус гэн цагаан тус мэлдэ өгч. Миний тус гэ тусдаа. За. Энийг харалж идэл. Гэр сургуультай гिचээндээ. Тэгээ баг нас чинь батсан гэсэн юм шүү дээ. Батсан гэд нэгдүгээр ингээд орсон. Тэгээд батсанглын сургууль чинь тэр үед бас 8 жилийн сургуультай байсан. Тэгээд тэнд 5 дугаар ин гүртлээ. Цэглийн сургуульд сурж байгаа нь 76 дугаар 5-ын дундуур тэгэл аймгийн төвд 10 төгсөж. Энэ хооронд бол бас тэр сургуулийн хүүхдүүд ч нэ тоглож ирэх. Тэр үед ч нэ одооний юм шиг аймгийн компьютер янз бүрийн байсан биш. Одоо шагаа тоглоно. Гадаа чон тавруу болно. Тэгээ тэм өшгөлнө. Тэгээ морин байлдаа гээд одоо тэм юм их тоглодог байсан. Тэгэл гудамжныхаа одоо морин байлдааных нь бол одоо морь олчих юм бол дээр нэг нэг үүрээ тоглоддог. Тэгээд унахгүй. Тэгээд ялдаг. Чон тарг болоо чон олчих юм бүгдийг барьж ийдэж. Тарг олчих нь баригдахгүй болчихчих. Тийм одоо хордтой жоох юм ах юм. Тэгээд баан тэгэл дээр гол дээр л тоглоно. Тэгэл өвөл нь баан гол дээр одоо юугаар танки гаргуулсан. Одоо тэр хөөхд байх нь тэр Батсангийн хөөхд тийм эсэ гэсэн. Тэр аяа. Тэгээд яг тэр орчноор тэгж өсөөл тэгэл одоо би чинь 5 дугаар ингээд анх чөлөө төх аймаг орж 3 дугаар ирэнд орж ирсэн. 10 дугаар ингээд хөвгдөлтөй байлдаа болж орчихсон шүү дээ. 5 дугаар. Оо 75 онд. Тэгээд одоо 78 оноос эхлээл 8 дугаар ингээс эхлээл спорт руу аймаг яваршил оруулах хэмжээнд ч оролцоо төрүүлээл. Тэгээд би ч одоо өнөөдөр хүртэл одоо аймаг авар 71 удаа болсон. Оо спортын 6 төрлөөр. Аха. Тэгээд спорт юм биш одоо нэгсэнд 11 төрлийн зэрэгтэй л дээ. Аа. Янз бүрийн одоо бүхчил бүхий бүх төрөл. Тэгэл чөлөө юу хөнгө атлетик одоо хамгийн сүүлд одоо нас хүн дэр болоод сүүлдэ гольф мольф тоглодог болоод ингээд байж. Тэгэл хөнгө атлетикээр олон улсын мастер болсон. Тэгэл чөлөө дөх самжууд жудо өхөр одоо мастер талтай. Тэгээ хөндө өргөлт сакс волейболын нэгдүгээр зэрэгтэй. Одоо ингээл аав нь ингээл спорт хичээлэл төлхөө амжилт гаргаад ингээд яхаар мэдээж өрөө хүмүүсд нь тэрийг хараад өсөж байгаа. Ингээд аав шиг нэг ийм сайхан спортын хүн болчих юмсан гэд. Тэр одоо таны хүүхдүүд спортоор хичээлж байгаа юу? Тэд нар ер нь яг энэ спортын чиглэлээр ер нь яаж хүмүүжүүлв? Тэгдэг юм л да. Тэгээ хүүхдүүд яг нь ер нь өөрийн хүүхдүүдээс гадна өрөөлийн улсууд л их харж тамирчин болдог. Одоо яг багш шиг тамирчин болно. Шавнер үл тэгдэг. Гаднаас зүгээр харсан хөвгтөл бол одоо энэ хүн шиг тамирчин болно гэж тэгж үлгэр болж тэгж явсан их хилдэ. Яг манай хөвгтүүд бол манайш 3 охинтой. Тэгээд дунд охин бол яг тамирчин болохоор тийм бас нэлээн юу байсан. Одоо хөнгө атлетикийн 400 метрт дуусах 2 дугаар ирэнд орж ирсэн. Тэгээд яг медаль аваад тэгэл 10 дугаар ингээс ошин шивээд яваад тэгээ тамирчин болж таагүй. За бага охин бас аваа тамирчин болчихоор тенс юугаар гэж нэгэн хичээлээ тамирчин болохоор бас тэгээ нөгөө боловсрал руу ороод би чи өөрөө бас яг нөгөө тамирчин болоод тэр үед одоо тамирчин чинь үнэлэгддэг байлаа. Одоо нэг 80 дон хүртэл бол ер нь нөгөө тэгээ эцэг ихгүй загнаж тэр нэг ширэн бөмбө хөөгөөд ингээд чи зэрэг юу ямар хоол олж тэгээ. Тэр үе нийгэм тийм ойлголттой байж тийм. Тэгээ бид нар ч нуугдж ордог баг. Аа, тэмцээнд. Тэгээ одоо бүхэн тэмцээнд орох чинь аав ээж нь чинь дургуу. Тэгээ би нуугдж ороод төрүүлчихдэг. Аа. Тэгээл баг хэлэхгүй тэгээл төрүүлээ ингээл гэсэн чимээг өгч тэгээл явчихдаг. Тэгээ барилдаад ингээд хараав энэ дөр очиж үзээд. За яах вэ яах. Одоо тэр барилдж өрөөд бас бэртэж өрөөд тэгээл шалд димээс. Өмнө нь удааны төрүүлэгч яах вэ нэг сайн диг дэмчихгүй. Тэр үед нийгмэрээ тийм. Аа. Зүгээр нэг хэвээд үзлээ. Тэгээд чи ямар хаал олж идэв юм юм. Тэгээд тэр нийгэм дундуур яг хэрэг туучсаар байгаа нэг юм гарч ирсэн. Яг өөрөө зүтгэсээр байна. Тэгээд яг тэр бас ороод ирэнгүүт яг хүүхдтэй тамирчин болох шиг бас яахан зогсчихоо. За бас над шиг нэг гэр гэртэ ойртохгүй нэг юм болчих нь үгүй. Тэгээд боловсрал руу н оруулна гэж яахан ингээд юм сурч бол одоо энэ хүүхдүүд яг 3 хүүхдтэй бол яг явуулж чадаагүй. Тэгээд хүний өвтөг болохоор за ши тамирч шил явна. Гэдэг юм. Явуулаад байдаг. Яг өөрийнхөө өвтөг мэдчихвэр бас нөөс итгэл нь ярасаа яаж чаддгүй. Хатуу чаддгүй.
Энэ багш хүн чинь тийм. Тэгээ зөөдрөгөө тэгэл яахан зөөдрсөр зөөдрсөр бол тэгэл. Одоо бол тэгэл нолимс гоцсоор бол ингээд хөширч байгаа юм да. Тамирч бид. Манай талигч ер нь бас яахан удхан байгаал да. Манай талигч ер нь тамирчил хүн байсан. Тэр үчийн урдаа тэмцэнэг явагддаг байсан болохоор яа. Бойд бойд их сайн тоглодог байсан. Оо зөө зөө. Тий бүр энэ аймгийн нэг Татан нүхтүүд байсан, бальбаа тоглодог. Тэрний тоонд олдсон явж байсан. А бүх өөр барилддаг байсан одоо. Аймгийн хурц авсан цолтой. Урт өндөрт их хараа гэдэг нь дил. Юу залуучууд анхлахаар бист бол Баяа хонгор тэмцээнд орлоод урт өндөрт төрүүлж байсан. Тэгэл угаасаа л удам биш те. Бас тамирч юм. Тийм. Тамирч юм байна. Сайн тамирч юм байна. Би бол одоо энэ үндэсний өхөр барилдахад аймагт бол ер нь тэгж уддаггүй бас нэлээд хурдан шалмаг барилддаг. Тийм. Тэгээд ер нь ямар ч аймгийн цолтой, улсын цолтой хөөс бас айхгүй барилдчихад байдаг. Өөрөө тэмнэх барилдсан сонирхолгүй л дээ. Зөв барилдахаар тэгдэг. Тэгээд намайг харчихад оо дэми юм бойлох юм гэдэг байсан юм чи. Тэгэхээр надаас хурдан барилддаг гэсэн юм байна. Тийм нэг наад харчихад ороо ирэхтэн чи хүн уяад ирсэн мих мих дараа мих болчих ингээд мих муутай болчих гэсэн. Тэгчих юм одоо 8 дугаар ингээд 8 дугаар ингээд 16 настай байхдаа насан дөрвөштэй аймаг аргаар төрүүлчихсэн. Оо зөв. Тэрийг харчвал ойлхоо байна гэдэг юм шиг. Тэгээд өөрөөс над такси нэр өгөхтэй барилд талар гэсэн. Аа. Тэр биштэй өөрөө их биштэйхтэй. Аа. Гугаараа гээм авторс өвчүүнийх нь 3 бүдэрхийн хугарсан. Үгүй ингээд мултарсан байсан. Оо тийм үү. Тамирчин хэцүү хэцүү. Гэтэ ер нь тамирчин хулсууд нөө за гадна талаас ингээд бид нар харахаар чи ингээд за би бэлдрийн хувьд бол мэдээ цэгц сайхан болж байгаа. А гол юм чинь одоо бас ингээд дасгалжуулах багш эдрийн ингээд харахаар тэр тамирчдийн сэтгэл зүйг тэр сэтгэл зүйн талаас нь аягүй их бэлтэж өгдөг юм шиг байна тий. Тэр тал дээр нь таныг хэлээч. Ер нь би бол тамирчин хүнийг бэлтгэхэд эхлээд бол хамгийн түрүүнд бол одоо тэр бэлтгэхийн тулд бие бэлдрийн багаас нь бэлтгэсэн. Аа. Тэгээ багаас нь бие бэлдрийн бэлтчихвэл тэр сэтгэл зүйн өөрөө бэлтгэдэг байхгүй. Бие бэлдрийн бэлтгэгөөж хушууд тэмцээнд орвол шүү дээ хөөхтөө. Зүгээр нэг над тусаа заан ороо гэдэг нөөтх нь хоёр ялгадаад сэтгэл зүйн халах болчихно. Өө бие бол бие мэргүй. За би бол хизээж орохгүй юм гэдэг. Тэгэл доош омж. Тэгээд ямар нэгэн техник эзэмшүүлэхгүй. Ямар нэгэн юм сургахгүй ээжиж манай багш нар чинь зарим нь бол тийм гоё таланттай хүүхдээ авцраад зүрхийг хөүлчдэг. Тэгээ нөгөө сэтгэл зүйн эргэж сэргэж өгчсөн. Тэр нэг ялдаг болж сэргэдэг байхгүй юм чинь. Нэг ялж сэргэн, ялж чадахгүй яаж ялах юм гэсэн зай дөнгөж оруулж ирэл нэг барилддаг хүнтэй барилдахгүй нэг барилдлах юм тэр чинь өдөр шүгэл хаяад байж шүү дээ. Тэгэхээр өө бие чи зөнгө нөгөө сэтгэлээр онцсон үг цаашаа нөгөө сэтгэлэл дэшээ гарч ирэхгүй бол бэлтгэл болж өгөхгүй. А тэрийг гаргахын тулд нөгөө тамирчны чинь сэтгэл зүйн бэлтгэхийн тулд өөрийн яах нь тэр техник сургана. Тэр тамирчны сэтгэл зүйн бэлт. Тэгээ бэлдээд бие бэлдэн бэлтгдээд ирэхээр аяндаа нөгөө хүчин сэтгэл зүйн өөр бол. Тэгээ барилдаад ирэхээр яг хоёр адилхан хөвгт явж итэл хоорондоо өрсөлдөд ирэхээр би энийг ялдаг болно гэд сэтгэл зүйн бэлтгэж эхэлж байгаа. Тэгэхээр тэр зоригтой болж байгаа. Ерөөсөөр тамирчин хүний одоо бос түнээс одоо төрүүлж явдаг том юм зоригтой болдог. Би одоо энийг ялдаг болно. Би одоо аймгийн аварга болно гэж зоригтой болоод ирнэ гэдэг чинь сэтгэл зүгөө билдээд эхэлж байгаа. Тийм. Тэгээд зоригтой болоод ир. Тэгээд цаашаа тэр хүүхэд зориг тавьж өгнө. Чи бол юу л одоо хүүхдүүд аймгийн аварга тавьдаг юм. Улсын аварга тавихгүй. Чи бол Азийн хэмжээний хүн. Чи бол Олимпийн хэмжээний хүн. Дэлхийд л хоёул үзэн. Тэгээд аймгийн аварга чамд өрөөс хамаагүй. Тэр хүүхд тэр төрүүлэхээр баярлахгүй. За багш намайг аймгийн аварга биш том юу гэсэн цаашаа бодоод байгаа. Тэрнээс одоо зүгээр нэг зачил аймгийн аварга болно шүү гэж болчингууд оо би аймгийн аварга болчлоо гэдэг. Тэгээд хангачаад байдаг тийм. Хамчга би даваа. Чи цаашаа чи бол дэлхийн хүн. Тэгэхээр бол би ахаа цаашаа одоо дэлхийд үзвэр өөрөө бэлдсээр байгаа. Одоо манай Парагийн тэмцээч бол тэгэж бэлдсэн. Ямар чи бид нар одоо улсын аварга бол энд биднээс өөр хүн Монгол байхгүй. Бид л одоо хийчих цаашаа бид нар дэлхийд үснэ гэхэл тэгэл хэрэг хүмүүс яг л дэлхийд үснэ. Тэгэхээр бол хүний сэтгэл зүй тийм хэрэгтэй. Тэгэхээр тамирчин хүн бол сэтгэл зүй юм бол тэгээд өвчээртэй бол тэр нөгөө зоригтой өрхөнд бол ялан дийдэг ухамсар суу. Энд толгой нь одоо би ялж ийж л тамирчин болно гэсэн хүн чинь би ялж ийж л амьдрна. Амьдрахын тулд би тэмцэх л ёстой.
Тэгээд ямар нэгэн шин одоо бэрхшээл эсвэл ухрах болчихно. Тэгээд тэр чинь ухрах байна гэдэг чинь одоо хамгийн наадсан ухрадаг хүн л одоо жишээ нь шантараа тэгээд нөгөө архитектор суугаал тэгээд амт хүн зүйл ингээл буруугаа. Тэгээд тэрийг ингээд тэмцэж байна гэдэг чинь одоо сэтгэл зүй хамгийн чухал одоо тамирчин хүн юм. Тэгээд чинь одоо олон юм байна да. Тэгээд удам судар байна. Ямар ш удам судар гоо хүн чинь бүх болох гол хөөг хамаг хугацаагаа алдаад өөрөө ч хэцүү, өрөөлийг ч хэцүү. Чи одоо бүх болно гэдэг бүх ямар ч зай удам судар гоо хүний бүх болгоно гэвэл ягаад ч гарахгүй. Одоо тийм том ялгаа байна шүү дээ. Одоо Захва аймаг юм Арангад очиод 2 жил бэлтгэл бүх гарч ийн. Тэгэл одоо урагшгаа тэгэл өмнө нь дорнод марнд руу очиод 10 жил бэлтгэл гарахгүй шүү дээ. Ямар сайн тасгал үү. Тэгээд ер нь уул ус удам судар одоо энэ голоос бүх төрн шүү. Ийм сайхан байгаль. Тэгэхээр тэр юу төрхтөл ийм гоё байгаль төрсөн хүн. Тийм цуснд нь нэг юм яваад байх тийм. Дээр нь энэ байгальтай ус ууж байгаа ус. Энэ идж байгаа мал ич мах энэ бүх юм тэр генийг хөгжүүлж өгч. Тэр талантыг бэлдэж өгч. Тэгээд байгаль ч бэлдээд өгч хүнээ. Яг амт шиг. Хүн ч байгаль юм чи. Тийм учраас тэр байгалаасаа тэр хүн өөрөө тасархаа болж байна. Тэрнээс одоо би одоо өмнө говьд очиод нэг хүүхд төрүүллээ гэхэд одоо өмнө говийн хүнтэй зулаа би тэр одоо ингээд би ч манаа өмнө говь ингээд дундаас нь бол өмнө говьд байгаад бол одоо тэр чинь байгаль нь өөр шүү дээ. Тийм шүү дээ. Арангад өөрөө төрөл болчихно. Тэр нэр орчин гэдэг юм бол энэ байгаль гэдэг юм бол хүний бол одоо үнэхээр одоо Арангаа бол нэр ямар ч одоо хүний бол ер нь ген бол дээцэгт. Аюуных ч байна одоо аль ч юм ийм сайхан байгаль байгаа юм ч одоо. Тэгээд говийнх нэг муулж байгаа юм шилтэй тэгээд байгаль нь тийм байхгүй. Цаанаас догч байгаа юм уу? Норм бол байгальийн ус өөнийх нь өгөөч. Яаж ч нэг шантрахгүй байх сэтгэл зүйн тархан үртлийн энэ гадраасаа орчноосаас үүсдэг гэж магадгүй. Тэгээд чинь тэр чинь сонголт гэдэг юм. Тэгээд байгаль орчных нь үнэн дээр орчих. Тэгээд нөгөө ард нь өөрөө тамирч юм болох хүсэл байна. Өөрөө тамирч юм болох хүсэлгүй хүний чинь мянга үлдээ бас тэмэрх. Бас тийм байх тийм. Нөгөөдх нь одоо урлагд явахгүй бол дуу чинь хүм бай дуулах гадаад би тамирч ингээ шахаад байвал бас тэрийг бас одоо олж хүүхэд угаас багасаа тийм байлаа. Би бол ерөөсөө багасаа тамирчин болно гэж бодсон. Урлаг одоо тэр урлаг байсан бол тэр хөөхгүй л дээ. Тамирчин болно. Тамирчин дотор ерөөсөө өөр тамирчин болно гэдэг хөтсөн. Нэг жоохон хүүхэд байхдаа л одоо өндөр тариагаал тэгэл яваад гүгч гүү шарайдаг байсан. Тэг барилдах бас өөр сонирхол. Тэр ямар санд байж тасгалж уулах шалчвал нөгөө тэм юу бүхэн барилдаа мутхгүй бол тайлбарлах шийдвэр гэсэн. Энэ жинд олон жил бүхэн тайлбарлаж байсан. Тэгээд хайлуурлагчийг ороод ирэх уулсууд нөгөө нэргүй барилдуул ойрлцдаг. Тэгээд нэг хүний зодо шууд гоогад барилдчихдаг, заримдээ төрүүлчихдэг. Тэгээд ямар сандаа бүр. Яг л би чинь ямар зодо шууд гоо аймгийн начин болоод аймгийн заан болоод ахид заана батлаад тэгээд хүний зодо шуудтай гараад барилдчихдаг. Тэгээд аймагт бүр өзөөрлж яллаа шүү дээ. Зодо шууд гоо. Тэгээд энд харааж явахт нь хөө одоо барилд гараараа нэргүүлдэг гүүжрээ барилдчаад авчаал тэгээд тэндээ хараагаал гүүж яваа яаж вэ? Энэ нэг ус үзэрлээ. Тэгээд аймгийн заанцлаа батлаад. Тэгээд ямар санд нөгөө Хүрэл Баатар начингийн малгай өмсчээд өөнөө малгай гоц хүмжинд гоцны өмсөс малгайн тав гараад ирчихгүй. Тэгсэн засуул ирээ загнаа намаа. Үчи яд зна малгайга начны малгай өмсөд тахтай. Тэгээд начин малгай начны малгай мартаад өөнөө малгайн тав гараад гүц. Хоёрчлаа. За. Оо. Оо, хүү, бас энэ нь жингдэг байсан юм уу? Аа. Харц марцсан. Шонги модны сатсан шуушиг болсон. Аа, чи хамам яа гэсэн юм бэ? Дүргийн начин нэр. Дүргийн начин. Орцны начин. Орцны та. Гар мараа. Чи бүр нэг аврах шиг гарч ирээч. Нэг илбгээ таа гурав. Мэ нэргүй ахыг анх яг нөө нэг спортын хүн болно би тамирчин болно гэхэд нь таатай хүлээж авсан уу тааг хүлээж авсан уу таатай хүлээж авсан аа заавал тамирчин болох энэ яг сэргийдэд оролно гэж юм гэж тийм тренинг гараад сэргийдэд оролно гэж нарв төгссөн юм
Тэгсэн чинь тэр юм чинь яг орох гээд хоёр авах гээд явахдаа тэр сургууд чинь тамирын анги байдгийн үг. Уу байхгүй штеп гэсэн төгөл би орохгүй. Тэр чинь би 10 төгссөн жилээ конкурсаар орох гэсэн чинь тэр үед одоо энэ улсын нэг Хөрлөбаатар улсад төрүүлсэн. Би хөнгөнөр улсад төрүүлсэн хоёр тамирч байсан. Тэгээд нөгөө бүхий тамирч аавна гээд Хөрлөбаатарыг машин дээр аваад тэр үед ганц л өөр. Тэгээ өөр байхгүй юм чинь. Тэгээ би нэг жил өнжиж байгаа. Тэгээд өөр сургуульд орохгүй гээд орохгүй гээд. Тэгээ дараа жил дахиж конкурстэй. Тэгээ би ч одоо нэг тийм сайн сурдаг тийм онц сурлагт бишэлдэ. Гэхдээ бол тухайн үедээ бол өөрийгөө нэг онц ахуулчдаг. Авиаста тэгээ нэг багшийг нэг бичээл зангуут нь буршуу хасагдал нэг онц авчдаг тэр дор. Тэгээд нөгөө тэмцээнд оюунд явчихад нөгөө бичээл суух дандаа ширүүлгэв. Би ч одоо 7-р анги 8-р ангиас эхлээд шалгалт өгч үзсэн. Чилээлтэй явчихдаг. Тэгээд яг нэг 10 төгсөхдөө бас нэг авиасаараа айгүй төгсөнцөө. Конкурс орсон. Бас нэг авиасаараа конкурсанд үзэлцээ. Тэгээд бид нар ч нөгөө хуулах, муулах янз бүр юм байна шүү дээ. Тэгээд конкурсээр би бүр аймгийн бүх сургуульд 2-оор гараад ирсэн. Дээрээс. Өө зөө зөө. Тэгээд гадаадын хуваар авах гээд бүх хуваарууд дээр гарсан. Тэгээд нөгөө багшин дэдийнхээ хуваарыг авмаар байдаг. Нөгөө хамгийн ихэнд нөгөө дээр гараад ирсэн гадаадын тим хуваар байна, геологийн тим хуваар байна гэдэг авахгүй авахгүй гэсээр хамгийн зөв бие тэмээл дээр очив. Тэр үед чинь нөгөө хуваарийн дуустал ингээд дуудаад байдаг. Нөгөө дуусгаар дахиад дууддаг. Одооныхш тийм шууд яадаг. Одооч нөгөө дэрийг аваад гараад өвчдөг. Тэгээд би тэмээл авч дараа жил мэдчихсэн. Угаасаа багш болно гэсэн тийм л энэ спортоор л явна гэсэн тавилаа одоо яах вэ? За, Нина Эмегэс та аав ээжийнхэн талаар нэг та нэг жоох яриач. Тэгээд бас аав ээжээсээ бас ямар хүмүүжлэг ер нь тэд нар таныг ер нь баг байхад яаж хүмүүжүүлж ирсэн тэ? Тэрнээс та нэг жоох дурсаад ярихгүй. За, сайн төснөч. Миний аав бол их ажилласан хүн байсан. Аха. Их чиг нямба хүн байсан. Юм их сайн хийдэг. Мм. Одоо хэрэг надад яг яах вэ? Одоо манай үүдүүд ярьдаг шв. За, манай бандритик. Өвөө гур ил илтгэрээ зүрстэй ингээд ирэмгэн тэрвэгэд одоо энэ амтхгүй бийж байгаа. Аха. Янзы тийм. Эсвэл мод чулуугаар юм хийн можаа юм байсан байх. Мм. Манай ээж мань яг бацсан ил ярьтэд ойтлч ээж гэсэн. Ээж үгүй уран нэр ойтлч юм шв. Зүгээр л хоёр зүрийг юу ойт. Мм. Энэ хобтой тарсан нэг мал ач бодтой хоёлоо. Аа. Тэгэл амьдэрч ийсэн. Би нэ ганц юм ихтэй. Би найлын ганц юм шүү дээ. Ээж, манай ээж аав нэг туурх. Ээж бол ерөөсөн мундаг шаардлагатай. За. Хөдөлмөр хийхээр ерөөсөн өндөр шаардлагатай тавьж. Аа. Тэрний ачаар би одоо бас юу хөөх юм гээд ингэж байна. Одоо ингээд үхрийн зэлний баасыг ерөөсөн ухаар илгууд нь шүү дээ. Аа. Одоо тэгэхэд энэ хөдөөний зэлийг харахад зөвхөн баас надад дараа багсраад ингээд. Тэр байтар гүйн зэлний баасыг бүр ярьцгаалт үзсэн юм шиг шүү дээ. Аа. Тэгэл яг тэр хуу ерөөс яг тэр хүмүүжлэр багтаад яасан яг тэр хүмүүжлэрс. Тэгэл би ээжээ солдоод амьдрал хаал ингээд явж явахдаа зэлмид ишин цаавал зөвлөхгүй л болт. Бүр яг тэр зэл цааш шүү дээ. Аа. Ингэж сурд юм байна хөө. Тэгэл тэгэл я багаас нь одоо бид нар ч гэсэн тэг хүүхдүүд ээ. Хүүхдүүд л ерөөсөө яг л тэр чигээрээ тэнд дээрээ тогтно. Аа. Тэгэхээр хүүхдүүд гэн баг дээр нь тэр сүр хүмүүжил дээр л бид нар нэг сайн анхаарал өгчгөл юм бол тэгэл том болсон. Хүүхдүүд одоо ямар хүмүүжил дээр тогтоох вэ? Аа. Тэр л одоо хүмүүжийн суур болдог гэж байгаа шүү дээ. Аа. Мундага хэлч дээ намагийн чинь бол та сургуульд ортол чөдөн зур болдгоо гэсэн чинь хүүхэд гал галдаар оролцохгүй гэдэг. Аа. Чөдөн зур болдгоо. Тэгээ өөр айлдаар хой чир чир галаасаа гатхаа айлын хүүхэд хэлэхэд би болохгүй эмээ чөдөн зурж болохгүй гэсэн гээд би чөдөн зур. Аа. Тийм эс юм чи. Аа. Тэгээ хийх юм болохоор бүх юм хийдэг хэрэгс. Аа. Тэгээ дуусан мос авах тэгээ би чинь жоохон байхад л айлын цагаан сарын бууз илдэв явчихдаг гэсэн чи. Аа. Сургууль ороог багта бууз илдэв. Яг айл юм хэлэж штеп эмээ бол мундаг. Мундаг үлдээ. Шаардлага өндөртэй. Аа. Тэгээ өвөөч нь бол мундаг можаа. Тэгээд төмөрөөр юм хийн. Одоо энэ ээж амьдэрж байгаа гэрээч одоо би дөнгөж
сургуульд 1 2 дугаар ингээд байхад битээр хоёулаа хийжсэн. Ханаа өвдөл цоолол, үнэ харуулдал, хаал өгдөө. Одоо тэр гэрээг үү? Одоо юу нэг байга байга. Тэр чад бараг надтай ч зүгэрв. Оо цавс тавиж байна. Одоо яг нэг хамтаа ч зүг. Тэгэл я бүх юм өөрөө бүх багча. Тэгэж н одоо тэр үе чинь багж гэж байхгүй шүү дээ. Тийм шүү дээ. Багжаа хүртэл өөрсдөө хийчихлээ. Харуул маруул зүг бүгд нь өөрөө хийн. Хойлмай бүгд нь өөрөө хийгээл өөрөө тэр багжаараа өөрөө юм аа. Айл дорол гарахт л пишингийнх нь юу цоорцсон байхт л бүхөөг нь. Тэгээ нэг төө тавьчаал тэгэл нөгөө айл дорол за нэг юу ч цоорччтэй энэ чинь би хийж өгөөд өгөх нөгөө айл нь өө нанждгаа тэгээрээ гээл нэг жоох юм халаагаад өгч нь Монгол. Тэгэл маргааш нь юм уу нэг заваар хийчихэл аваачаал таглаад өгч яг таа. Яг таарсан. Тэгээж одоо шугам могом барьж хэмждэггүй. Тийм 100 хийдэг. Бүр гарт нь орцсон. Тийм бэ. Яг нөгөө Монгол юм аа яг уу тэгэл. Тэгэл юм нэг хийж өгчтэй. Тэгэл гэрийнхэн дэр багж магж одоо тэр багжаа ингээд боо дандаа баадан тэгэл боол бүх юм болттой. Аймар юм ба. Аймар юм ба. Одоо би одоо ганц тэрийн сураагүй тэгэл. Тэр хааны хар авдар тэрийг ухмаасан зал кайн гараал явж байгаа онгорхоо гиндэл орхиод орж ухдаг байсан юм. Үцэр дандаа бодлоо шүү. Тэгээ нөгөө бодлоос тийм тий баадгас. Тэрийг нэг тайлаад буцаагаад боохдоо нөгөө уяаг нь мэдэхгүй юм чинь. Ингээд орхицэн. Орж ирээд өвөө задлаад үзмгүт. Чи яагаад энэ юм ухсан гэж мэддэг. Буцаа боож чадахгүй юм чинь. Боосон ч гэсэн зангидаг нь буруу зангилц. Тэрийг хараад мэддэг. Яагаад энэ чи юм авдар ухсан гэл. Чи баг тэр үеэр кодлж байгаа юм шиг тийм гэл уян кодтэй. Ингээд татаар гарч байна. Дандаа илгүү бот. Аа багчтай тийм эс. Өнөөдөр нөгөө нэг бахта нэг бахын гэр бүл Big Big Family-д орно. Аа тэгээ бид нар яг нэг бахынхаа нутагт дээрээс нь бэлдээд ажинаа тэгээ хяах гинэ. Нэг бах яа итгэл тэгээд сонслоо шүү дээ. Итгэл бай. Нэг бахыг одоо юу гэж таа. За лусын тагнистэг ялцчих гэж юм да энэ шүү дээ. Аа. Тэгээ өнөөдөр анх удаага Big Big Family яг гоё үндснийхээ хувцсыг өмсөж гин. А тийм нэг ах маань уусаа насаараа спортын хүн байгаа. Одоо спортын чиглэлийн ажил хийсэн, спортын дасгалжуулагч хүн байгаа. Тэгээ хамгийн чухал битүүрийн энэ удаагийн Big Big Family-гээр хүндэж байгаа сэдвүүн юу вэ гэхээр спортер бүхдээ гоё юм байна. Хүмүүжүүлэл ямар одоо хүүхэд хүмүүжигдэж гарах вэ гэдэг талаас нь нэг багтаагаас их онцлж ярь юу гэж бодож байна. Энд гэдэг бас жижиг юм сат байх тийм. За хоолтай гоё тоотчих шүү. Энэ бас нэг хурган бэлгөөнөөг бол баг сартаа байгаа зү. Тийм ээ жижиг юм бас гялцж байна. Тий. Тийм үсээ зүггүй л яг хатар зүггүй байна. Салгинд хийсээ даарн тий. Нэг гоо жижиг баг шиг байна уу тий. Жети чинь нэг ингэж байна гэдэг тий. Тий. Ингэж ингэж яг хоол эдий. Үсээ дүгжих яг. Могийн нөө шалтан байгаа болохоор гэдэм шүү. Могийн шартаа жоохон тийж татчих ба. Энд чи хүүхдийн өмнө зэрэг эргэлтгэж байгаа юм чи. Аха. Бичлэгийн бүр алиар болчлаа гэдэг. Үл ярьцсан юм. Үсээ усаж чадахгүй. Яа нэ яг хоёр жоохон хүүхдийг санагдаад ах юм. Жигм тогм тог гэж. Юу нэт юм. Чиптэй шиг байна. Одоо имэ одоо ингээл хүүхдүүдийн хүүхдүүд одоо бидний хүүхдийнхэн хүүхдийн хүүхдүүд гэдэг энэ олон хүүхдүүд байгаа. Имэ харж л байгаа. Имэ ажиглаа л гэдэг байсан. Одоо л ойлголоо. Чи цэцэрлэгийн ингээ юу хүүхдүүдийг хараа л гэдэг. Бид нарт ер нь яг хүүхдээ хүмүүжлэхдээ юуг анхаарах хэрэгтэй вэ? Бид нарт нэг захимаар ингэчээсэ гэж бод. Тийм эсэх сэтэл үс хэрэгтэй. Одоо энэ одооны хүүхдүүд ер нь замбрааг болсон байна. Тин дээр их эцгийн хүмүүж дутчих. Энэ хүүхдийг чөлөөтэй байлга гэдэг сэдвийн дор тэгээ өөр гар гол магараа тавьчихсан. Тэгэхээр л одоо юм гисгсэрээсээ байхгүй. Тэгээд тоглоом ч ихтсэн байл л одоо дээр үе юм хүүхдүүд бол тоглох ямар тоглоом байх вэ? Гэ ер нь багт нь яаж асуу? Яг л тэр хүмүүс л яа. Нэг ялангуй юм ихтэй хүүхдүүд бол их л ихтэй үс хэрэгтэй.
Би ч одоо одоо ээжийн төч бийж байгаа та. Одоо эмэгтэй хөвгтөө уусад ялангуяа зүүх сайн яахгүй л гэмтээ. Аа. Яаж чад энэ тийм юм хатгаад ингээд яачна. Хэрэгс зүүгээ ингээд 3 400 хатгаад ингээд багнасаа ингээд хатгуур ингээд өдөөжлөө дуйчдээс. Тэгээд орж ингээд л зүүгээ хар тоолдог байхгүй. Аа. Үстэй нэг үе. Нэг газар унжаад нэг рүү шивчүүл яах. Аа. Тий. Тэг чи хараа нэлээд тавьчих л юм яаж юм да. Тэгээд ирээсэн би ч ингээд тогооны автар дээр байна уу хаана юм тавьсан юм яг л байранд нь байлгана. Хэрсэн ингээд орж ирэхүүтэл бүх юм ажи харахтал байр салах. Энийг яагаад ингэж өөрчилсөн юм? Тэгэхээр хөөтөч аяантаа сур. Аяантаа тэгсэн. Одоо инки оюун билэг хоёр бол сайн мэдж байгаа. Сүүлд нь одоо ой отхой энтер ши яхав тий тэгээд за отхой бол бүр байхгүй тий нэг багш хчүүлдсэн нэг одоо наавыгаа санаж байгаа гэдэг нь отхой шүм хийж чадахгүй тэгээд өөрийнх нь эрхээр шитгээл байлгаж ийсэн. Аюу билэг инки хоёр бол их нарийн гараар өссөн шүү тий. Ой ойг чана амар юм байм шүү тий. Ой ой юм бай. За ерөнхийдөө л өндөрлөх тийшээ хандаж байна тий. Тэгээд нэргүй ахаас бас за тэгээ. Одоо нэргүй ахаас бас залуучуудад одоо хүүхдээ ялангуяа бид нэр одоо дөнгөж жоох хүүхдтэйгаа бид нарт хүүхдээ өсгөж өмөөжлөхдөө юунд анхаарал дээр үү? Хэрвээ спортоор хүүхдүүдээ явуулах гэж байгаа бол юунд анхаарсан дээр үү тий? Тэг ер нь хүүхд заавал тамирч юм шил дээ. Ер нь бие биелдэр нь ирүүл өгч хэстэй. Ирүүл өсчиж цаашаагаа одоо амьдрал аз жаргалтай байна л да ирүүл хүн. Тэгэхээр хүүхдүүд бол багаас нь ирүүл өсөх юм нь бол хөдөлгөөнийг л ер нь одооний хүүхдүүд ч бол ингээл утсаараа сууч хөдөлгөөн байхгүй. Тэгээ бид нар чинь одоо тийм болчиход байл бүх юмыг болохгүй болгоод одоо би өөрөө хүртэл ачаа гарч лээ. Ерөөсө болохгүй л гэдэг. Тэгээ тэр нэг хүүхдүүд юм чинь заавал хурж заавал хөдөлж ийж тэрийн л одоо хорихгүй нөгөө хөдөлгөөл одоо бид тэмэрийн гिचэл ороход манайхан чинь тэгдэг байхгүй нөгөө нэгдүгээр ингээ хөвч шөө тэгээ энэ нэгдүгээр божигнана. Тэгээ нөгөөтгийн жагсаагаал тоол 1 2 3 гээд ингээ зогсоосоор угаал тоолсоор угаал ингээ нэг командд орвол гаргачих жоохгүй. Уг нь бол тэр үл энэ тэмэрийн гिचэл биш болчихоо. Хөвч нь хөдөлжлөө хөдөлгөөл аль дуртай юм хэлгээ тэн дээр нь зааж өгөл үн чааш нь ингээ өргөжлүүлээ явах юм ингээл командд оруулаад цэгцэнд оруулж байгаа гэж байгаа ингээл нөгөө хөвгтөж хөдлөхгүй болгоод тэгээд нөгөө хөдөлгөөний хориол тэгээд би бол одоо тэр аль болохоор хөвгтийг хөдлөж байгаа хөвгтийг хөдөлгөөний дэмжиж өгөөд тэр дэмжсэн дээр нь цааш нь хөвжүүлэх нь олж хараад тэгээд цаашаа тамирчин болох болохгүй а тамирчин болдгоо юм гэдэг одоо би илтер нэрээс одоо таа нарын насан дээр бол хөдөлгөөн гэдэг юм бол мэдэрдэггүй. Ягаад гэвэл залуу байгаа учраас. Мэдхгүй. Одоо ингээл болж ин залуу гэж явж итэл яг тамирч нөгөө хөдөлж исэн хоёр яг 50 40 эмэгтэй 45 өрөөл эрэгтэй 50 өрөөл яг хөдөлдөг хөдөлгөөр ялгарна. Яг ялгарна. Тэр үл ерөөс автоматар ялгарна. Тэр нь юу гэж ийг вэл нөгөө хөдөлж исэн эд эсүүч чинь нөгөө залуу насны хаагаар одоо шин тэргүй шиний хаагаар явна штэ. Хуучны хаагаар ингээл явж итэл яг эвдрэл болох шин нь бол тэнд нам зогсон нөгөө муу янзлуулаад байсан чинь цаашаа явж л байна. Нөгөө хөдлөөд байсан нь. Хөдлөөд байсан нь явж исэн чинь. Тэгэхээр яг тэр үнтэй адилхан одоо ер нь 35-аас дээш нас бол хөдлөж явах хэрэгтэй. Яг залуугийн хайгуу биш. Даннаа дасгал хийгээд өглөө болгон хөдөлгөө хийгээд хөдөлгөөний ихтэй хүмүүс гэдэг би өглөө алхацсан гэдэг байхгүй. Алхах нь зүгээр агаарт тэр одоо хүчил төрөгч аваад энэ дотоод эрэхтний юм аа яг л заа гадна талдаа алхаж байгаа гэсэн хөдөлгөөнийхөө эрчимтэй хөдөлгөөнийг хийж чадахгүй. Тэнд нэг 10 минут чинь шогшоод нэг жаахан хурдтай хөдөлгөөн хийгээд нэг 30 минут хийчихвэл нөгөө эд эсээ сэргийгээд жаахан хүчлөрч ялгаруулаад жаахан хөлс гаргачих юм бол ядаж нэг зүрхнийхээ сохилтыг нэг бүр байхад 100 өрч бүр дээтлэн. Тэгвэл нэг зүрх чинь хурдан шахаад ирэхээр бүр захрууга одоо ингээл ирэхчээд ээж болно шүү дээ. Эний чинь бүр энэ л хөргөж ирэх эргүүлэх л үүрэгтэй байхгүй зүрхч удаа шахаж тэлж өгдөг ганц мотор нь шүү дээ. Тэгэхээр трийгээ л ажилуулж тэгэж явбал тэгээд одоо бидний насан дээр ирэх чи одоо би ч одоо ингэ 60 хүрч байгаа гэчих.
одоо миний насны ус уу. Биний харалтай тий. 50 40 хэтэл тэгэл энэ хөлн жааж байгаа тэгэл. Өсөрч харайх юм байна. Ер нь тань одоо үе тэнгийнхэн чи ер нь жоохон хөдөлмөөтэй байсан учраас. Оо байх. Одоо тэгээ манай ангийнхэн гэтэл одоо өдөршин шаарч байгаа чи. Хөдөлгөө байсан гоо. Тий. Хөдөлгөөд нь бол тэр чин тэгээ яагаад тэгээд байгаа гэхээр нөгөө хөдөлгөөнөө залууныхан аагаар мэдхгүй байна. Хийхгүй юм байна. Одоо энэ тэгэл тий. Болж байна. Одоо та нар бол тэгэл хосрон гэсэн. Тэгэл гүз суугаал ингээл гүзээ суугаал их нөгөөтгөө алдчихна. Тэгэл бүрий ингээл нэргүй ахыг одоо сайн хар яваач гүтээ байхгүй. Тэгэл ингээд яваад ахар чинь тийм учиртай. Яг бид нэ одоогоо би бол нэг хөдлөхгүй байл даа зүгээр. Гэтэл нөгөө 35-аас одоо ингээд 50 хүртэл би ч ингээл жил болгон Аз яваач руу тэмцээнд орж ийн. Тэрийн орох юм бол бас тодорхой юм хөдөлгөө хийгээд явж байгаа учраас гайгүй шиг барай яваад байгаа. Тэрнээс өгөн хөшөө хийгээд яваад байгаа болоо л юм л даа. Хийж л байх юм чухал. Ямар ч насныхан хөдөлгөө. Сая 2 жилийн өмнө, жилийн өмнө л нэр гоо ахчин тэмцээнээр юу яссан шүү дээ, гадагшаа яссан шүү дээ. Бид нар чи шивэдэ таралтай. Тийм, шивэдэ. Тэгэл тэмцээнээр явж байсан юм дээ. Би ч одоо энэ аймгийн 75 оноос яг одоо улсын аврах шалгуурын Арангай аймгийн нэр өмнөөс 79 онд анх орж ирсэн. Арангай аймгийн тамирчин гэж нэрээ дуудаулаад. Тэгэл одоо өнөөдөр хүртэл би Арангай тамирчин нэрээ дуудаулаад 40 жил орж шүү дээ. Тэгээ 41 жил. Тийм байна. Улсын аврагчлуулалт тэмцээнд тасралтгүй орж ийн. Нэг удаа медальгүй тасарж үзээгүй. Тасралтгүй одоо 50 гаруй медаль авч. Ази аврагчлуулалт дээр 4 удаа орсон. 4 л медаль авсан. Тэр чинь юу гэвэл нөгөө хөдөлгөөн тасарахгүй шинж байхгүй. Хөдөлгөөн тасарцсан бол тэгэл байхгүй шүү дээ. Тэгэл дунд нь сармагчаа. Тийм сармагч байх шүү дээ. Зия. За, Нина эмээгэр нэг сайхан тэг ерөөд хилүүлэх үү эсвэл бол бас нэг бидэн та нэг сайхан нэг сэтгэлийнхаа үгийг хэлээд тэгээд тэргээр дуусгий гэж бодож байна тий. Одоо энэ маань ингээд битээри энэ онлайн хуудсан дээр ингээд хадгалагдаад үлдэнэ. За түүд яг цаа хоёр дөрвөлөө хэлсэн. Оо заавал юм. Окей. Апа нэг нь одоо хандан суусан өр хөвчөнд нуда гарлаа. Хин энийхээ итгэлийг дааж амжилт хэл тий. Хин энэндээ халамжтай байх хэрэгтэй. Одоо өөр юу байх вэ? Тэгчээч л гэр бүл гэдэг чинь цаг салбараар нь байж байгаа насыг үү. За ингээл болчихё тий. За нэргүй ахаар та бас хин тоогоо төөгөө энэ төр тэнд үзэн шүү дээ. Тэгэхээр бас тэдэнд хандаа та юу гэж хэлээ. За одоо тэгээд одоо хүүхдүүд дэргэд ерэн айл амьдрал хэцүүтэй. Заавал одоо нисэж, бууж, одоо шувууч гэсэн нисэж бууж амьдэрдэг. Хүний амьдрал гэсэн салдж ярьж яддаг. Тэгээд хол байх бол нэг бодлын яг уу нөгөө бидний сэтгэл бол хол болохоор нөгөө санаа зовх юм. Тэгээд амьдрал тэнд одоо буцалж байгаа болохоор нөгөө явж байгаа хүмүүстэй бол амьдрал нь тэнд сайхан байна. Тэгээд одоо би тэрүүнд нь хүүхдүүдтэй одоо бас түүний амьдрал юм чи хаач гэсэн алтан дэлхий амьдрал нэг амьдрах та бас хүний газар тэгээд нөгөө уус одоо урсал ус дагаж очиогүй сөрж амьдарч байгаа уус учраад тэнд эвтээ та нар ч гэсэн одоо бас эвтээ амьдрал бол гол нь одоо нэг урсгалаар урсч ирээгүй хоёр талаас ингэж сөрж ирж нийлсэн амьдрал гэдэг бол тийм юм дэр нийлжиж цаашаа нэг зүг рүү явдаг учраас тэрийг л одоо ахиж салангуйсан юм аа нийлчээд буцаага салгахгүй байхад бол нэг зүгүүр явж байгаа энэ амьдралын утга учирч одоо яг тэнд байгаа. Тэгээд тэр гол дэрлэл алдахгүй ингээд сайн сайхан яваасаа л гэж хөөгдөдөө одоо өсөж байна. Тэгээд дэргэд байх бол одоо нүдэндээ ойрхон болохоор нөгөө бараа нь харагдчихвал баяртай байдаг. Аа хол болохоор нөгөө сургын сонсч байгаа. Тэгээд одоо сайхан болсон юм да дэрлдэ юм шиг хараад яа. Та нар ч гэсэн мөн тэр хол тэнд одоо тэр том газар тэр том одоо улсад очиод ингээд ямар сайхан амьдрал эхлүүлээ одоо тэгээ нисээд одоо яа бууцсан байна гэдэг чинь бас л үний амьд сонирн байгаа үстэй тийм ээ хаа байсан тэнд ч одоо энд тэгээ нэн тийм амьдрал тэгээ та хоёрын хувьд бас хэлэхэд хүлөвтнийг амьдралын урсгалыг тэс өөрөөр нэргүүлээ тэгээд тэнд бас нэг хүний амьдрал тэнд ямар хүн очиод ямар одоо амьдрал нэг шинэ амьдрал дахиад бас нэг хүний өвөл сэтгэл дээр ингээм амьдруулаад ирж байгаа
ховцоо яа гэдэг чинь надад ховор ховцоо яа. Тэгээ одоо нэг бүхэл бүтний хүний амь босчиж хайрын амьдрал нээж тэр үний амь босно гэдэг бол энэ холоос өмнө түүхээс ууж гисэн мундаг юу ш тэр чинь одоо хэлхээ. Тэгэхээр тэрийг бас одоо цааш нь батбаг үйлсөч мартуудаар насалж байгаа. Одоо хийж байгаа. Одоо насаа баярлуулж энэ дээр одоо тэрийг үнийг усгасан энэ сайхан хайр амьдрал өшөө одоо сайхан бэхжүүлж байгаа. Ийм сайхан юм.